Squad. За, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Rap TV Season 4 эпизод 6 яг одоо эхлэхэд бэлэн болсон байна. Манай ерөнхий ивээн тэтгэгчээр мэдээж 88 Films application ажиллаж байгаа, та хэзээний хэрэглэгчид нь болсон байх гэж найдаж байна. Учир нь гэвэл энэ дугаар зөвхөн 88 application дээр орно. За, тэгээд бид нар яг одоо тэнгисийн баруун урд талын 77 клубаас та бүхэнд хүрч байна. Чимээ гаргая. Би өнөөдөр ялагдахаас айхгүй байна. Би тэвчээ дээр нэгэнд долоо давсан. Долоо давсан бол заан гэдэг байх аа. Чи өөрийгөө панчны их дэлгүүр гэлүү. Тэгвэл би чамаар үйлчлүүлье. Хэрэглэгч хаан гэдэг байх аа. Тийм. Би холболтгүй. Чам дээр бол бүр их чанаргүй холбоно, лалар минь. Facebook-ийг чинь хаана? Чамайг нүүр хийх газаргүй болгоно, лалар минь. Йоо. Йоо. Ичгүй хэрхэн гялалзахыг алтан гац одондоо заасан пиздааш те. Өөрийнхөө боовыг тастаж охиныхоо зовлон хаасан пиздааш те. Эр хүн гөрөөчө хамуудынхаа хэргээс олон даасан пиздааш те. Eminem рүү чат бичээд хариу ирэхгүй болохоор нь блок шаасан пиздааш те. Йоо ёо. Хэн ч харсан би сайхан нүд төмсөгтэй. Харин чи тахир дутуу өрөөсөн төмсөгтэй гэж намайг холбоно гэж бодож байна уу? Тийм ээ, би ингэж холбоно, чи тахир дутуу өрөөсөн төмсөгтэй. Түүний гац цохиод тэр нугдааж байсан. Цагдаа нараа зугтааж байсан. Тийм ээ, би бол Ако түүний ардаас нь орсон. Гэхдээ тэр дуртай л байсан. Хүмүүсийн ярьдаг зүйл нь энэ тэр аймар аймар камер шаасан сэтгэмж. Чамайг аймар шаасан хүнийг аймар шаасан болохоор цаанаас л нэг аймар шаасан мэдрэмж. Чи аймар шаамаар байвал одоо байгаа дээр чинь нэмээд пудр хэрэгтэй. Dreadlock нэмээ piercing шаацсан. Тийм ээ, ахтан ч сүүдэр хэрэгтэй. Хоо пистар мистар чиг шиг чи бол зүгээр хог писта. Яагаад гэж үү? Чи бол миний дүлээ таясан пистагийн заядлаа таясан бохь писта. Өө. Чи миний хувьд зүгээр л цангаа тайлсан Red Bull. Харин хүмүүст бол багаа авсан Deadpool. Надад таарсан настай бааталчдын карьер нь төгсөж байгаа дараалал. Чи бол зөвхөн даралтан л өксөж байгаа араатан. Йоо. Наа дахиад бас үхэр гинэ. Тийштэй пизда минь. Арчийн чат бичээ блоклуулдаг Eminem чи би штэ, пизда минь. Би үргэлж сэтгэн хуухтай, илтгэл суурьтай, сэтгэх хур дээр мэтгэх дуртай байдаг. Эзнийг нь энд байхад даваад болоо шиг айл эзгүйцэлдэг гарууд мэдрэл муутай хитэх хуртай хэдхэн дуртай бэрдэн тухтай пиздагийн гэртэн тухтай байдаг. Гадуур тэнэг хүмүүс газар авч ийн гэхээр хаана гэж асуудаг аргаа ядсан пизда штэ. Бас десантыг хэн сайн дуурайх вэ гэдэг тэмцээнд ороод десантынхыг яссан пизда штэ. Би бол Монгол банхар, чи бол Бээжин хав. Десант гэж шаач тэр чинь манай аав. Намайг юу ч гэсэн хамаагүй. Би энэ хүйтэн царайтай пиздагаас чи арай дээр багцаа хайн шүү. Энэ гэхдээ нээрээ л нүд хастирмаар царайтай пизда байна шүү. Машиныхаа солисон тосоо талхан дээр тавиад маасал гэж шаадаг. Сургуулийнхаа жоохон охин найрахдаа хичээлээ таасал гэж шаадаг. Хөл бөмбөг тоглохоороо соличоод мань руугаа паасал гэж шаадаг. Бас болоогүй багшийн дээд дээр хөгжим тоглож мөнгө олсноо тэрийг хаасал гэж шаадаг. Лифт гэж биш шүү. PGK-ийн бага шээж байгаа 0. Данслерийнх болохоор шамлагдахгүй чинийх шамлагдаад байна гэдэг байгаас яагаад тэгж байгаа юм бол гэж. Уран холболт punchline wordplay метафороор East Boost дунд саагч нь. Учир нь чи бол надад зүгээр л Facebook-гүй Archer. Би чамайг бодвол их сургуулаа төгсгөө боддог. Чи яагаад ийм ажиллахгүй юм гээд төмсгөө зоддог. Сайн арын хаалгатай байсан бол гээд өгзгөө голдог. Sleepy гуанзанд менюний үнэ хараад өлсгөө болдог. Чиний панчийг сонсоход гах эд тү гэж байна. Оюутан оюутан л гэж шаахын ганц пиршкээ авч өгч чадахгүй бол битгий ахын дүү гэж. Бүгдийг чинь жагсааж баатал дээр би цэргийн дэглэм тогтооно. Таньдаг хурандаа генерал байвал тэднийгээ дууд. Бас эргэлтээр ээж аавыгаа дууд. Чи намайг нэгээрээ хэзээ ч барахгүй ядаж он жавыгаа дууд. Панч манч хэлээд яасан хүнээс үг аваад даргалцсан юм шүү. Намайг ласт ахын эдэн амс гээд санал болгож чинь. Өөрөө идсээр байгаа таргалцсан юм биш үү? Йоо, түүнтэй таарсан өрсөлдөгч болгон нь ялах болсон. Тэнэг өстө ганцаархнаа байж ич хүүхдүүдээрээ саа гэж хичээд өөрийгөө муриад алга болцсон. Йоо, нөгөөхөө гаргаж ирэх гэж ухсаар байгаад баруун гар нь цустаа холдоод бүр нялга болцсон. Учир нь доотгоо батга байна гэж андуураад хоромхонд хүргэсэн чинь нөгөөх нь алга болцсон. Хуульч мэргэжилтэй. Гэхдээ чи хипхопд хөл дүржиж бацааны сурваа хүмүүс хэлнэ оролдож болохгүй. Чипрушка Дайслер хоп старын гурваар ойлгосноо хамуудаар минь оролдож пизда маань турваа. Арьс өнгөөр ялгаварлагчид энэ нийгэмдээ болон хоёулаа л адилхан хар юм чинь нэгийгээ хар халтраар нь дуудаад яах вэ? Тийм биз дээ бороо. Би battle дуусаад хамуудтайгаа нилээ чойрно, ширээ тойрно, намайг дээшээ залар гэнэ. Гэхдээ чамтай хамт туулын эрэг орно гэхээр л гол гонсойж лалар минь. Йоо. Йоо. Ар ангаан чойрын пизда. Ихэн завхай заамрын пизда. Би дахиад шаах юм уу? Пүү ямар аймар юм пизда. Рэп тэвжээ гэдэг чиний хувьд бол бурхдын хот, тэнгэрт тодрох Олимпус. Чи ямар ч охин шаасан шаагаагүй тэрний чинь хувьд би Кристофер Колумбус. Бүх гудамжинд бараг байдаг, гударчих нэг арга байдаг. Эхнэрийнхээ iPhone-ыг зараад уухад гарт нь 33 10 байдаг. Энэ спиртнээс бүрэлдсэн ургийн гажиг алкоголь гэдэг ясандаа байдаг. Биенийх нь 67% нь пив, 33 нь цусандаа байдаг. Тиймээс л ганзоохын хүүхдүүд үнээний саваар усандаа явдаг. Энд хүмүүсийн хараалыг идэж байхаар явж хий халтуур мөнгө ол. Тэгээ далдуур өнгө ор. Нутаг ус ярихгүй. Дүрдээ орсон пизда мань чи байдаг л нэг халтар Монгол. Юм болгоноос айдаг өста. Дээгүүр нь онгоц явахаар навс гэж. Тэгснэ аа яг сагсуурнаа миний онгод буучлаа тагс гэж. Тэгснэ дэгдэгэ бүлэгт очсноо сонголт өгийн жагс гэж. Болно болно боломжгүй зүйл байхгүй шүү дээ. Слипи хүртэл монгол хэлний багш гэж. Rap TV Season 4 эпизод 6 энэ хүрээд өндөрлж байна. Тэгээд бүгдээрээ дараагийн эпизодоор уулзъя. Хэрвээ 88 application-ыг татаагүй байгаа бол яг одоо татаарай. Учир нь энэ дугаар зөвхөн 88 Films application дээр орох болно. Тэгээд хамтран ажилласан 77 клубынхандаа хамт олонд бас бүгдэнд нь баярлалаа. За тэгээд биднийг үзэхээр бас Big G ах маань хүрэлцэн ирсэн байна. Тэгээд бүгдээрээ G ахтай зориулаад нэг ийм дуу дуулах юм шүү. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear Big G. Happy birthday to you. Make some noise! Rap TV байлаа бүгдэнд нь баярлалаа.